주야 모든 것만 멋있다 멋있다 알고 닦고 땡비에 띠임 극식이 알고 봐 이때 승복 딛기지 말듣고 이고 죽네 띠임 сайн мэцхэн юм аа. Сайха амарцгаж байна уу? Амарцгаж байна уу гэж өнөөдөр чинь тийм шүү дээ. Бүтэн сая өдөр. Бүтэн сая өдөр сайха амарцгаж байна уу? За би энэ одоо өдөрдөж байгаа энэ намыг ерөөсө харахгүй л байх. Ардын нам, ардсан нам хоёроос бүтэн татгалзчиж бид нэр сайн сайхан амьдрах эхний алхмаа хийх юм байна гэдгийг би одоо өдөр их тусам аягүй сайн ойлгож байна. Маш сайн ойлгож байна. За тэгээд лайвынхаа үндсэн юмыг ярихаас өмнө хүмүүсийн их асуугаад байгаа нэг юмыг одоо жижигхэн тайлбар хийчихье. Хүмүүс мэдээж одоо хулангийн хэрэг бол намжиж байна. Намжиж байгаа. За өнрөө ч гэсэн одоо сэтгүүлч өнөр цэцэгч гэсэн асуудал нь бас намжиж байна. Гэхдээ өнрөө бол үнэндээ хулан ихчихийн араас явцсан. За надаас энэ хулангийн тухай юм хэлээч, өнрөөгийн тухай юм хэлээч гэж олон удаа хүсэлт ирдэг. За би яг тухайн үед нь бол хэлж исэн. Одоо энийг хэлээл хаан. За хулан ч гэсэн одоо өөрийн гэсэн дагагч нартай, дэмжигч нартай, фенүүдтэй байсан бах. За өнрөө бол бүр маш их хандлт авцсан. Хамгийн хүчтэй инфлюенсер болж хувирсан байсан өнөр цэцэг бол. За хулан өнөр цэцэг бол хоёр яах вэ? Тэгээд эмэгтэй үний ухаан богно гэж өөрсдийнхөө одоо энэ шунлыг дийлэхгүйгээр ингээд гадны байгууллагуудтай хамтарч ажиллаад одоо ялангуяа одоо хятадын тусгай хүч юм уу тагнуулынхантай гадны байгууллагуудтай хамтарч ажиллаж ингээд одоо эннийхээ цолиосонд одоо шунлаасан болж явсан хүмүүс. Энийг би ганц хэлж байгаа юм биш. Маш олон одоо баримтуудаар энэ нотлогдож байгаа.
За өнөөгийн асуудал дээр бол та нар өөрсдөө ч харсан. Тэр имэйлтийн өмхирсэн махыг бүр уламдаа гараад нэг талд үйлчлээд хятад хүнтэй хамт одоо шүл буцалгаад шүлийн ууга зогсож ирсэнийг олон харсан. За тэр одоо хуйлцүү дотоод хэргийн сайд энх баярын хэлснээр 400 машин оруулж ирсэн. Нэг ширхэг нь 400 сая төгрөгийн үнэтэй одоо хоовоо гэдэг том одоо 100 тонны нүүрс зөөдөг том урт ачааны пүүлэн гэж одоо хуучжуул ярьдаг ачааны машинаас 50 ширхэгийг сэтгүүлчдэд өгсөн гэсэн. За энэ бол улс төрийн одоо мэдээлэл хийдэг, хаалтын гэрээ хийдэг олон дагагчтай энэ том сайтуудын эздүүдэд мэдээж энэ 50 очсон. За энэ 50 нүүрс зөөдөг том машины за 20 ширхэгийн бол за ойролцоогоор шүү 15 ч байж магадгүй. Миний одоо сонссон тоо бол 20 том машины нь одоо монополдж өнөрөө тэр нүүрсний машиныг аваад мэдээж шантаачин. Тэгээд тэр нүүрсний машинаар одоо нөхөртөө хариуцуулаад нүүрс зөөж хятадруу гаргаж ирсэн. За тэгээд одоо тэр хүнд давуу байдал болгож имэйлтийн өмхий махыг идчихсэн нь бол тэгээд одоо сураг сонсоход гэрээс нь ихээхэн хэмжээний мөнгө одоо хураагдсан юм сураг байдаг. Тэгээд эрүүгийн цагдаагийн газар байцаагдчихсэн өнөр цэцгийн хэрэг улам газар аваад тагнуулагынхи газар өнөр цэцгийг байцааж эхэлсэн. За энэ бол маш ноцтой асуудал. Энэ бол одоо өөрийнхөө шунлыг барьж дийлэхгүй. Ингээл одоо шунлаасаа л болж одоо буруу замаар будаа тээвэл буцахтаа шороо тэнэ гэдгийг л үлгэр. Ийм юм болсон шүү. За энэ тухай бол би одоо ингээ ястаа сүүлийн удаа ярьж чи надаас олон асууж байгаа учраас. За дараагийн асуудал маань юу юм гэхлээр миний өнөөдөр хийх гээд байгаа энэ Монгол ардын намд үйлсэн энэ улгаач хаттууд энэ навшнууд ээлж заваа юм ээж эхэлж байна. А эдгээр бол тэмдгийг одоо Монгол улсын гавьяатын тэмдгийг төрийн шагналын тэмдгийг хөдөлмөрийн гавьяаны улаан төвийн одон алтан гац хөдөлмөрийн гүндэт медаль гээд манай төрөөс өгдөг юм тэмдгүүдийг хятадд одоо маш ихээр үйлдвэрлээд маш ихээр оруулж ирдэг. За энэний хамгийн инээдтэй нэг эмгэнэлтэй юм нь өчигдөр одоо Өмнө Говь аймгийн Хамбогд суманд 43 медаль ганцхан сум штэ. За энэ дээр бол 49 29 алтан гац байсан баг. 29 алтан гац. Дөрвөн ширхэг хөдөлмөрийн гавьяаны улаан төвийн одон. 10 ширхэг юу болсон бэ? Хөдөлмөрийн хүндэт тэмдэг. Хүндэт медаль. Энэ одоо юу гэсэн үг вэ? Ганцхан суманд 29 алтан гац, 30 ширхэг алтан гац гэдэг чи одоо юу вэ? Энэ цагаан сарыг уртчлаад одоо нөгөө ээлж төмрөө тарааж эхэлж байна. Энэ бол одоо бүр амар доромжлол байхгүй юу? Амар доромжлол. Хүмүүсийг зүгээр нэг юм жижигхэн хэвэлцэн төмрөөр одоо хуурж эхэлдэг нөгөө ээлж, нөгөө балай, нөгөө тэнэг, нөгөө төмрөнд дуртай ард түмэн одоо ингээл Монгол ардын намд саналаа өгөх билэн болчихж байгаа. За та нар бод нэг суманд ойролцоогоор 2000 хүн байдаг. Нэг суманд ойролцоогоор 2000. 2000 хүнд 50 ширхэг одоо очиж шүү дээ. 50 ширхэг одоо. Тэгэхээр одоо хэдүүлээ камера эргүүлж байгаа. Бүр тооны машинаар бодё. Энэ тооны машинаа гаргаа. Нэг ширхэг суман зүгээр 50 ширхэг одон гэж бодчих. Тэхүү. За хар. За. Монголд ч одоо юу штэ 333 сум байгаа. 330 сум. За 3 за уг нь бол 333 сум гэдэг. 333 сум. За энийг үрчих нь 40-с 50 ширхэг. За дундчлаад 45 отон гэж бодчих. Ингээ 14,985.
Тэгэхээр 15,000 одон хөдөө очихно энэ цагаан сараар. За энэний дараа энэний дараа цагаан сарын дараа одоо эмэгтэйчүүдийн баяр гэж байгаа. Энэ дээр ойролцоогоор дахиад 100,000 одоо очий гэж байна. За тэрний дараа цэргийн баяр байна. Цэргийн баяр дахиад 100,000 одоо багаар байна. За ингээ 3 сарын нэгэнд нөгөө эх орончтын өдөр. За энэгээр ойролцоогоор 15,000 хүн шагнал хөдөө орон нутагт. За ингэж. Ингээд 50,000 одон энэ 3 сард явах нь. За 50,000 одон. Тийм үү? 50,000 одон. За энийгээ хідүүлээ. Улаанбаатар хотод хідүүн байна. Тэг хүн амын бараг 60% нь Улаанбаатар хотод байгаа. Тийм биз? За юу яана? Одоо яах вэ гэхэлэр 3 сая за 3 сая 500 мянган хүнтэйгээд үзэхөө. За 3 сая 400 мянган ч юм уу. 3 сая 400 мянган хүнтэй гэж үзье. 3 сая 400 мянган хүнтэй. За энийг хэдүүлээ нэг ойролцоогоор нэг сум одоо нэг сумд 2,000 хүн байгаа шүү дээ. Тэгэхээр 2,000-д хуваач. За ингээд 1,700. 1,700-аа хэдүүлээ 50,000-д үржүүлчих. 50,000 одонго. Зөвхөн энэ хөдөө орон нутагт гарч байгаа тоош. 85 юм лээ. 85 сая юм. Йоо, пистаа энэ ч одоо. Юу болоод байгаа юм бэ? Хүнээс их одон тарааж штэ. Энэ шагналгүй хүн үлдчихэж байгаа мó. Тэгээ Улаанбаатар хотод хэдийг тараах вэ? Тэгээ энэ 85 сая одон 85 сая ширхэг одон үйлдвэрлэхийн тулд татвар төлөгчдийн мөнгөөр энийг үйлдвэрлэв. Асар их мөнгөөр энийг хятадд үйлдвэрлэж байгаа. Тэгээ хятадаас очиж орж ирсэн энэ одонгоо ингээд тараа. Тэгээ энэ одон авсан хүмүүс Монгол ардын хамт саналаа өгнө. Аав нь, ээж нь, ах нь, дүү нь энэ шагналыг аваад ахаар ард нь хичнээн хүн баярлах уу? Хичнээн хүн баярлах уу? Энэ Монгол ардын намынхын энэ 2024 оны сонгуульд гарах гэж энэ дан хоёу эрдэнэ энэ Монгол төрийн хаан сэнтэд суух гэж ямар их чичирж байна. Үүлэн үзэж зовлогоон зовоож махан зулгааж энэ шагналыг бид нар авдаг. Би энэ шагналыг авсан. Гэхдээ энэ шагналын ард би яаж хөдөлмөрснийг хүмүүс мэдэхгүй. Миний зүудэг энэ нэр төртэй энэ төрийн шагналууд, төрийн өндөр дээд шагналууд ийм муухай хүн цэнгүү болохыг би хармааргүй байна. Ингээд сонгуулийн сурталчилгааны төмөр болохыг. Энэ миний шагнал. Энэ би шударгаар хөдөлмөрлөж ийж. Би 20 жилийн амьдралаа хөдөө орон нутгийн театрыг хөгжүүлэхэд зориулж би энийг авсан. Би энэндээ би хайртай. Энэ өндөр төрийн минь намайг шагнасан юм гэж би боддог. Гэтэл эдгээр өнөөдөр зүгээр л нэг юм одоо сонгуульд ялахын тулд найн таван сая ширхэг. За энийг одоо алтан гац хөдөлмөрийн гавьяаны улаан төгөө одон хөдөлмөрийн хүндэт медалаар нь хуваая л та. 3 хуваая. Ари нэг нь 20 хэдэн сая ширхэг хэвлж байгаа юм шүү. Нэг одонгийн баг 20 баг 30-аад сая ширхэг. Хүн амаасаа хит дахин хүн хідэн ингэлтэй юм бэ? Яагаад та нар ийм заwaan шудраг бус юм хийж сонгуулийг худалдаж авах гэж яагаад ингэж улаарад байгаа юм бэ?
Та нар нэг ч гэсэн хүний амьдралыг, монгол хүний амьдралыг сайжруулъя. Нэг ч гэсэн монгол хүнийг эрүүл болгоё гэж бодохгүйгээр яагаад энэ муха төмрийг хятадд ингэж олон зуун саяар нь үйлдвэрлэж, монголд авчирч төмрийн хортлогонд ортлон зүүж өгöd байгаа юм бэ? Та нар энэ их мөнгөөрөө ДНК-гийн аппарат, ДНК-гийн тэр төрөлдсөн лабораторийг байгуул. Энэ 85 сая ширхэг энэ одон ингэж үйлдвэрлэж байгаа оронд 3 сарда. А 85 сая биш үү? 85 мянган юм байна. 85 мянган одон. Миний сая тооны машин буруу дарагдсан байлгүй. Би өөрөөс өөрөө хүртэл аяллаа. 85 мянган одон үйлдвэрлэхийн оронд та нар ДНК-гийн төрөлдсөн лабораторийг Монголд байгуул. Тэгээ ард түмнийг энэ мэдэх эрхээр нь мэдэх эрхийн нийтлүүл хин хятад юм. Хин Монгол юм. Үзмээр байна. Одоо миний лайвуудыг, миний рилүүдийг, миний сториг, миний оруулж байгаа постыг манай дэмжигчд үзэгчд хөдөө орон нутгийн юунууд руугаа, групп үүтрүүг аюу сан шеэрл. Энэ их орон тусгаар тогтнолын төлөө залуучууд юу ч бодохгүй. Энэ залуучууд рейл үзэж байгаа. Тэгэхээр миний хийж байгаа нь рейлүүдийг аюу сан шеэрлж өгмөр байгаа юм. Энэ бол их орныхон төлөө, ирээдүйн төлөө, үр хүүхдүүдийнхэн төлөө хийж байгаа бидний хийж чадах ажил. Энэ сонгууль хүртэл би танаас их гай болно. Ерөөсөө бидний хийж чадах ажил бол хинч танихгүй хүнийг сонгох. Хинч танихгүй хүнийг. Учир олж л таараа. Нам бус. Би дааж нэр дэвшиж байгаа. Хинч танихгүй хүмүүсийг одоо бид нар дэмжиж гаргаж ирэх ёстой. Одоо тэгэнгүүт эдгээр нэг юм лалрын хувь санаачилчихж байгаа. Бүр новшин. Шинэ хүн олон нийтэд өөрийгөө таних боломжгүй болгочихж байгаа. Тэр нь юу гэж 24 оны 1 сарын 1-нээс авхуулаад их хурлд нэр дэвших гэж байгаа хүн ганц ч нэвтрүүлэгт орж болохгүй гэдэг хөйл. Одоо жишээлбэл Батаа гэд нэг залуу улс төрд орё гэж бат. Тэр нэвтрүүлэгт орцсон ярьслага өгсөн л бол тэрийг хурлд нэр дэвшүүлэхгүй гэдэг ийм хууль баталсан. Өнөөдөр зандан шатрыг захын нохоо тань. Аюу эрдэнийг захын нохоо тань. Нямбаатарыг захын нохоо тань. Луугаан төмрийг захын нохоо тань. Женког захын нохоо тань. Өөрсдөө танигдсан. Одоо тэгэхээр Батаа гэд нэг залуу улсын хурлд нэр дэвшээ гэвэл телевизийн ямар ч нэвтрүүлэгт ороогүй байх ёстой гэдэг үйл гарчихж байгаа. Юу гэсэн үг юм бэ энэ? Энэ хариун явдал уу? Энэ шударга явдал мөн юм уу? Тэр Батаа гэж хүн их хурлд нэр дэвшхийн тулд телевизээр гарах ёстой. Нэвтрүүлэгт орох ёстой. Өөрийнхөө хийх гэж байгаа юмыг ярих ёстой. Өөрийнхөө мөрөөдлийг, өөрийнхөө хийх ёстой ажлыг, өөрийнхөө хэрэгжүүлэх гэж байгаа үйлийг ард олон таниулах хэрэгтэй. Тийм ихтэй байх хэрэгтэй. Гэтэл Батаа гэж хүн өнөөдөр нэвтрүүлэгт орчвол 2024 оны сонгуульд нэр дэвшэх хэрэггүй гэдэг хууль гарчихж байгаа. Ийм явдал байж болох юм уу? Энэ ариун явдал мөн юм уу? Та хэрвээ их хурлд нэр дэвших гэж байгаа бол ямар ч нэвтрүүлэгт орж болохгүй гэж байгаа. Тэгээ одоо эдгэр чи яаж олон танигдах юм? Ийм учраас би та нарыг хэний ч танихгүй хүнд гар үсэх зур. Бүр хэн ч танихгүй хүнд. Аюу эрдэнэ хизээд сонгож болохгүй. Нямбаатарыг дахиж хизээж улс төрж оруулж болохгүй. Энэ хоёр толгоолж байгаа юм аа.
үеэлүүд толгоолж байгаа. Ахтууш толгоолж байгаа нам. Энэ бол Монгол ардын хувьсгалт нам биш болсон. Энэ бол ахтуу хоёрын нам болсон. Энэ хэнт хэрэгтэй юм гээд биднэрт хэрэгтэй. Хэний ч танихгүй хүнийг гаргаж ирнэ. Хэний ч танихгүй хүмүүс. Эдгээр их хурлд ороод учраа олж л таа. Сайн зөвлөхүүд аваад жишээлбэл соёлын яамны сайдаар хэн ч танихгүй хүнийг сонголоод намайг зөвлөхөөр авчих. Тэгвэл би Монгол улсын соёл урлагийг яавал ариусгах юм? Ариун байлгах юм. Монгол улсын соёл урлагийг яавал хөгжүүлэхийг би тэрхүнд дуртал зааж чадна. Энэ хэрэггүй шүү. Ингэж болохгүй шүү. Хэрвээ ингэвэл ийм хорт үр дагавартай. Одоо энийгээ дэмжиж энэ ажлаа л хурдан хий гэдгийг би маш сайн зөвлөж чадна. Би бол улс төрд бол орохгүй. Ойлгож байна. Тэгэхээр хідүүлээ. Одоо юм замбраагүй байна уу гэв. Зохион байгуулалтанд орох хэрэгтэй. Ардууд өөрсдөө. Бид нэр эднэрээс 3 дахин илүү ухаан тавих хэрэгтэй. Одоо та нар биш үү? Бүх аймгийн зарын цэгүүд рүү 333 сум руу сум болгонд руу та нар миний нэрийг шеэрлэх ёстой. Монголчуудаа ялангуяа суманд байгаа иргэдээ та нар шуудаа гурилаар 40 битанаар нэг хідэн шил архиар 50,000 цаасаар 100,000 төгрөгөөр Монголынхаа ирээдүйг багалзуурдаж дуусчих. Монгол улсын хувь тавилангийн улаан голыг та нар таслахад оролцочих. Шудраг бусын шалтгаан байснаас шудраг бусын золиос болсон дээр. Биднэрт эх орноос өөр нандин юм хаанч байхгүй. Эх орныхон төлөө та нар ирээдүйнхэн төлөө яасан их үр хүүхдээ ботдгүй юм бэ? Үр хүүхдүүдийнхэн төлөө та нар энэ намаас татгалцсан. Намын гişin хүмүүсийг үзэн яд. Намын гişin хүмүүс тэзээч битээ тусал. Та нар тэд намаараа туслал гээд. Ингэжийж бид нар амжилтанд хүрнэ. Сундууд руу сайн ширэл. Сумын төвд байгаа малчин иргэд миний яриаг сонсох ёстой. Та нар нь хэдэн ширхэг ул боовны төлөө Монгол улсынхаа хувь тавилан өгж байна. Ул боовноос болж та нар тусгаар тогтнол их чөлөөгөө та нар ул боовоор сольж байна. Өнөөдөр монголчууд ямар амьдрах ёстой юм бэ? Та нар болоо л гэдэг нь. Та нарын гинэнгийн, та нарын тэнгийн болж байгаа юм байхгүй. Өнөөдөр бид нар Францад очиод хэдүүлээ өнөөдөр Францад очиод нэг гоё фэшн шоу үзье. Загварын шоу үзчих. Өш Италийн хоол гоё гэж чинь. Хэдүүлээ өнөөдөр найзуудаараа Италид очиод хоол идчих. Дубайд очиё. Өш бөөнөрөө найзуудаараа явж олимп үзэхүү. Бид нар ингэж тансаг амьдрах ийм их баялагтай орны ард иргэд. Хүн болгон фермерүүд нь сэтгэл төрхтэй. Нисдэг дэргээрээ ингээд газар орноо шалгаа явж идэг. Төргөн тусламж, том эмэлгүүд нь төргний машин биш. Нисдэг дэргээр өвчтөнөө зөөдөг. Цагдаа нар нь Феррари унж гинт хэрэгтний хөөдөг. Катараас хэд дахин илүү баялагтай. Катараас хамаагүй цөөхөн хүн амтай хэрнээ Катараас хэдэн 10 дахин их баялагтай орны ард иргэд. Ийм их баялагын эзэн байжиж ингэж ядуу амьдарч байгаагаа та нар болоод тань гэж бодоод байгаа юм. Ойлгож байна уу та нар? Ойлгож байна уу? Эх орон ард түмэн тусгаар тогтнол эргчлөөнийхөө төлөө та нар тэмц. Мэдв. Тулдаан зөвхөн шонхрууд нисэн. Би хизээч худалдагдахгүй. Хизээч урахгүй эх орноосоо.